Ринчен Доржийн гэр бүлээс хайртай эгч Ариунжаргалдаа алдар дэлхийн 2 дугаар Одонгор энгэрийн мэлэж байгаад нь халуун баярыг хүргэе гэсэн хүндэт бэлэг элгээснийг нь зориулан уламжлалаар залгаж байна. Алдар дэлхийн 2 дугаар Одонгор энгэрийн мэлэж байгаа эрхэмсэг эгчдээ гэсэн хүндэт бэлэг мэндчилгээ. Байна уу? Байна. За, сайн байна уу? Өнөөдрийн өлсийн өрөөлт өдрийн мэндийг хүргэе. Ариунжаргал мөн үү? Мөн байна. За, Ариунжаргалдаа зуны тэргүүн сарын шинийн 3-ны бэлэг тэмбэрлэлтэй сайхан өдрөөр орчлон хорвоод энэ сайхан ичийн хэмээх алдраа баталгаажуулан алдар дэлхийн 2 дугаар Одонгор энгэрийн мэлаж байгаад нь халуун баярыг хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? За, баярлалаа. Яг таамагласан байхгүй л юм. За, намуухан дөлгөөхөн монголчингоо төрхтөө хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бүүвээ дөлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэхгүй байхын аргагүй хамгаас эрхэм хайртай элбэрэл эгч минь танд алдар дэлхийн 2 дугаар одонгоо авч байгаад нь баяр хүргэе. Эгчдэн үрстэн амьдрал гэр бүлд нь алтан дэлхийн аз жаргал бүхнийг аминчланхан эрхэмлэн байж хүсье. Та минь дандаа жаргалтайгаар инээмсэглэж амьдралын чинь хорон мөчөр аз жаргалаар дүүрэн байг. Таны минь хүсэл бүхэн дандаа биелэж байх болтугай. Танд маш ихээр хайртай шүү. Танд халуун баярыг хүргэж хүндэтгэсэн таны үргэлжлэл дүү Ринчен Дорж болон түүний гэр бүлээс хайртай эгчдээ гэсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Тэгэхээр та хайртай эрхэм дүү нартаа дүүгийнхээ гэр бүлд зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, дүү нартаа маш их баярлалаа. Хайртай шүү л гэж хэлье да. За, тэгэлгүй яах вэ. Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг танд зориулсан байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За, баярлалаа. Инээмсэглэ бүсгүй минь амьдрал руу үргэлж инээмсэглэ. Тэр чам руу инээмсэглэхгүй байсан ч хайрлахын тулд инээ. Өвдөлт рүүгээ инээ. Угаасаа инээ. Чиний инээмсэглэл чиний замд гэрэл байх болно. Чиний инээмсэглэл хүн бүрт нарны цацраг байх болно. Эгчийн инээмсэглэл ээжийн зүүнний үнсэлт байх болно. Инээмсэглэ эгч минь үргэлж гэрэл цацартал инээмсэглэж гэгээн жаргалаар дүүрэн жаргаарай. Бүсгүй хүн цэцэг, Бурхны уралсан амьд цэцэг, өргөөж гэрийнхэн чимэг цэцэг, өхөөр төмөрсийнхэн ижий цэцэг, ээж аавдаан амин цэцэг, эр зүрхний амраг цэцэг, хан хорвоогийн тормол цэцэг, хань ижилтэн хатан цэцэг, дурлал хайрын сарнай цэцэг, дуу хуурын аялгуу цэцэг, энэ орчлонгийн бэр цэцэг, бүүдгэр орчлонгийн гэрэл цэцэг, уран гартай үеилчин цэцэг, учралд үүдсэн янаг цэцэг, ааш ялдам тангил цэцэг, алтан дэлхийн бүсгүй цэцэг танд болон амин хайртай үргэлжлэл үрстэн амьдрал хайртай бүхэнд нас жаргал ивээл ерөөл ертөнцийн гайхамшиг сайхан бүхнийг ерөөе. Зэлгэн амьдралд наз жаргал ивээл ертөнцийн гайхамшигтай сайхан бүхнийг хүсье. Энэ л гайхалтай өдрөө дурсамж дүүрэн өнгөрүүлээрэй. Баяртай. За баярлалаа, дүү нартай хаандаа дахиад юм хэлж болох уу? Тэгээд. За дүү нартаа маш их баярлалаа. Тэгээ гэр бүлд наз жаргал эрүүл мэнд хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За тэгэлгүй яах вэ тэр бүхэнд эгч түр мийлэн бадраг баяртай. За баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн зориулсан дүү нарт дүүрэн баяртай. Төвшин сайхан жаргал бүхний дээдийг өрөөн хүсье.